Сайн байна уу? Намайг Мишель гэдэг. Би одоо 16 настай, 12 дугаар ангийн сурагч байна. Топик өгөхийн тулд олон газрыг судалж үзсэн. Ямар сургалтанд хэр бэлддэг вэ? Хэр сайн бэлдэж чаддаг вэ? Багш нар гэсэн үгнээс ер нь олон талаар судалж үзэхэд хүмүүсээс сонсохын хувьд нарийн гарц гэдэг сургалтын төвийг маш олон хүмүүс санал болгосон. Тэр чүүднээс ирээд уулзахад орчин, газар, байшин, олон талын хүчин зүйлээс шалтгаална нарийн гарцыг сонгох болсон. Топик оноо авахад олон олон зүйлс нөлөөлсөн. Тэр дундаа ном сурах бичиг, шин үг, суралцах арга барил, систем зэрэг олон зэрэг зүйлс нөлөөлөхийн сацуу шин үгийн дэвтэр нь шин үгийн ном нь надад маш ихээр нөлөөсөн. Шин үгээ өдөр болгон хэр хэмжээгээр хэдэн үгийг өдөр сурах тэрлэлтээрээ өөртөө зориг тавиад номынхаа хуудсыг хараад тэгж сурах нь надад өөрт маань аягүй зориг, өөрийн маань төлөвлөгөө болж, өдөр үдрийн маань төлөвлөгөө болж өгөхөд маш танд юм болсон гэж бодож байна. Сурах бичиг нь өөрөө өгүүлбэр, үг болгон дээрээ Монгол орчуулгын дээрээс нэмээд маш ойлгомжтой байж өгдөг. Номын дотор байгаа өгүүлбэр болгоны арт код гэдэг, тэр кодыг QR-аар уншууллаа гэхэд тэр номны орчуулах завдалгааг нь унших боломжтой. Тэр нь өөрт мань маш ашиг тустай. Өөрөө судалгаа хийж хаана өгүүлбэр цаг тухай бүртээ энэ яг ямар утгатай юм болоо гэдэг өөрөө судалж ойлголоо гэхэд бүтээлчдэг хүүг нь хөгжүүлэх тал дээр маш их нэмэр болж байгаа юм шиг санагддаг. Анх би нарийн гарц сургалтын төвийн топикийн ангид орохыг шалгалт өгсөн. Шалгалт нэрээ 20 тестийн би 4-ийг зөв хийсэн. Тэгсэн чигсэн манай багш за ойлголоо, би чамд 3-ыг авах зорилго тавиад хичээл эхэлцгээе гэж хэлжээсэн. Эхлэлтэй бол би ямар ч итгэлгүй байсан. Дөнгөж 20 тестээс 4-ийг зөв хийж илээ. Тэгэхэд тэр дөрөв асуулт нь надад ойлгох юм байгаагүй. Маш хүн сэтгэв, ангаахын сэтгэв, улс төр, эдийн засаг надад ойлгох сэтгэв байгаагүй. Би 81 дахь удаагийн топгоор 5 авсан бол дахин 6 авахын тулд дахин шалгалтын өгөхийг хичээх болно. Солонгосын ихтэйдэд сургуулиудад 100% тэтгэлэгтэйгээр суралцах боломжийг өөрөө авах болно. Та бүхэн гэсэн мөрөөдлөө биелүүлэхийн тулд бодит болгохын тулд нарийн гарц сургалтын төвдөр хүрэлцэн ирээрэй. Баярлалаа.